одоо инкуб дарга бол сайн мэдж байгаа. Газрын даргаас эхлээд хоёлаа хөтөлцөд энэ Монгол орны байгаль орчны чиглэлээр бол энэ уулуурхан хариуцлагагүй үйл ажиллагаатай холбоотой олон асуудлаар явж ирсэн. Хинтээ эмгтгэд утаан даваа хэрлэнгийн хөдөөр олон газар ураглаар явж ирсэн. За бид одоо урт нэртэй хуулиас өсвүүлээд цаашлах юм бол байгаль орчны багц хуулиудад өөрчлөлт оруулж энэ Монгол орныхоо 23 томоохон гол мөрний сав газрын захиргаатыг байгуулах байгуулсан гэхмэчлэнгээр ингээд олон ажлуудыг хийсэн. Тэгэхээр энэ дээр энэ урт нэртэй хуулийн хэрэгжилт одоо ямар хэмжээнд байна? 12-аас 16-нд хүчээр энэ улсын хурал дээр эрхэмжижсэн нөхдүүд энэ урт нэртэй хуулийн агуулга ачаал бүдлийг нь бууруулсан. Хүчээр. За ингээд одоо тэнд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд хурдан олборлолтын ажлыг хийгээд гарах ийм одоо зохицуултыг хийсэн. Одоо түүнээс хойш чинь бараг 10 жил боллоо шүү дээ. Одоо энэ хуулийн хэрэгжилт ямар байна аа? Энэ дээр нэг тодорхой зүйл хэлж өгөөч ээ. Нөгөө талд нь энэ байгалийн баялагын ашиглалтын нөхцөл байдал байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөллийн талаар мэдлэх хэрэгхэн хүрээндээ одоо тухайлах юм бол манай Хэнтэй аймагт мэдж чадахгүй байна. Одоо Хэнтэй аймгийн би зүгээр зөвхөн нэг сумын жишээ хэлье л да. Цэнгэр мандал жаргалтан сумын нутаг дэвсгэр ламбер хязгаарлагдсан харьцуулагтай хамтаа шандын нуруу ингээ 2-3 компаниуд үйл ажиллагаа. Нэг компани бол одоо бүр тав хүн зүүн аймгууд руу явдаг бол цэнхрийн гүүр гараад цэнхрийн голын хөвөн дээр тэгээд нөгөө мянганы замын засмал замыг дээгүүр нь экскаватораар хүнд хоо даацсан машинаар шороо зөөгөл ингээл алт ухаад одоо өчнөө жил бол энэ талаар одоо ямар ч мэдэх хэрэг нь хангахгүй. Иргэд олон төмний зүгээс байнгын одоо шүмжилттэй байна. Дараагийн нэг юм бол одоо олон мэрэгжлийн хүмүүсээс бидний хүсэл санал ирнэ. Би өнөөдөр зөвхөн нэг одоо ирсэн бичиг та бүхэнд л аруулгах гэдэг. Энэ хүн бол одоо уулуурхайн чиглэлээс чиглийн одоо мэрэгжсэн ийм зөвлөх инженер, геологч, доктор хүн надад хандаж ирсэн. Бидний олон жил ярьсан оюу толгойн ордын нөөцтэй холбоотой. Нөөцийн одоо шилжих юм бол 50% нь одоо тэр газрын хэвлийд нь хайж үлдээхээр ийм байдалтай байна шүү дээ. Энийн хэмжээ шилжих юм бол хаягдж байгаа нөөцийн хэмжээгээд 248 тэрбум доллартай тэнцэх хэмжээний зээс алт нөөц энийг одоо ингээд сул ашиглахгүй үлдээхээр төсөөлсөн. Энийг бид нар маш олон жил ярьж байгаа. Энэ байгаль орчны яам энэ дээр одоо та нар ямар үнэлт өгөнд төгдг. Энэ докторийн ирүүлсэн бичиг доотыг та бүхэн рүү хөргүүлнэ. Уулуурхай ямар хөргүүлнэ. За түүнчлэн хил хязгааргүй алхам төрийн бус байгууллагаас бичиг тоот ирсэн. Миний төрүүний хэлдэг одоо усны сав газрын захиргаатыг байгууллагаас өгсүүлээд энэ хуулийн зохицуулалтаар и тухайлах юм бол усны тухай хуулийн 17 дугаар зүйлийн 17-ын 2 дахь заалтыг баримтлаад усны сав газрын захиргаатаас зөвшөөрөл авчиж энэ одоо хайгуул ашиглалтын тусгай зөвшөөрлийг олох хэрэгтэй. Гэтэл бол энийг ерөөсөөр хэрэгжүүлэхгүйгээр ашиг малтуулын газар тусгай зөвшөөрөл олго сонгож шалгуулж журмаараа энийг явуулаад байгаа байхгүй. Энийг та нар За 84 За Батэрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Ер нь одоо уулуурхай үйл ажиллагаа илүү хариуцлагатай бол байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөллийг бууруулах чиглэлээр гишүүдтэй манай яам бол гишүүнтэй манай яам олон жил бас нэлээд хамтарч ажиллаж байгаа. За сүүлийн 19, 20, 21 онуудад бид нэр хариуцлагатай уулуурхай хөгжүүлэх чиглэлээр ялангуяа ашиг малтны тухай хуулийн 56-гийн 1-5 энэ тусгай зөвшөөрлийг цуцлуулах чиглэлээр бас нэлээд ажил хийсэн. Ашиг малтны тухай хуулийн 56-гийн 1 бол тусгай зөвшөөрлийг цуцлах 11 үндэслэл байгаа. Энийн 156-гийн 1-5 дээр нь байгаль орчны чиглэлээр дүгнэлт гаргах ганцхан заалт байд. 11 үндэслийн 1 нь л байгаль орчинтой холбоотой гэж. За энэний дагуу бид нэр 19-20 онуудад за улсын хэмжээнд бас шалгуулт нэлээд явагдаад 32 аж ахуйн нэгжийн 43 тусгай зөвшөөрлийг бид нэр цуцлуулсан байдгийг. За энэний дотор Арангай аймгийн орхон бидний яриад байгаа одоо Цэнхэрт. Цэнхэрт 8 аж ахуйн нэгжийн 11 тусгай зөвшөөрөл цуцлуулаад ингээд өнөөдөр энэ 8 тусгай зөвшөөрлийн 6 нь одоо шүүхэр сэргчээд байна. Тэгэхээр одоо энийг бид нэр одоо сайдын тушаалаар ажлын хэсэг ус орын үед байгуулж гэж газар дээр нь очиж үзэх яа энэ сэргсэн аж ахуйн нэгжүүд одоо төрөчсөөс эргээд үйл ажиллагаа эхлүүлэх ийм хүндрэл учраад байгаа. Энийг одоо бид нэр бас
жилийн хааж ажиллах шаардлагатай байгаа гэдэг зүйлүүдийг хэлмээр байна. За нөгөө талд нь бичил уурхат холбоотой асууд бас гишүүн маш сайн мэдж байгаа. За төрийн сайдын хэлтийг улсын хэмжээнд хийсэн тоолгын дүнгээр нэг 30 орчим мянган га талбай уул уурхай үйл ажиллагааны улмаас эвдэрсэн байгаа. Энийн 30 орчим хувь нь бичил уурхай нэнж байгаас хөдөлтэй гэсэн ийм тоолгын дүн бас гарцсан байдгийн. Энтэй холбогдуулаад 2019 онд засгийн газрын тогтоол гараад энэ бичил уурхайн дүгнэлтүүдийг төр хугацаар хориглоод энэ тогтоол шийдвэрийн цэгцэлж гарга гэдэг чиглэл өгсөн ашигтмал түвшний тухай хуулийн дээр өөрчлөлт ороод энэ бичил уурхайн зохицуулалтыг бас хийх гээд ингээд ажиллаад явж байгаа. Иймэрхүү зүйлүүд л өнөөдөр яг бодит амьдрал дээр байгаад байгаа энэ цоцолсон одоо зөвшөөрлүүд сэргэж байгаа нь одоо бас эргээд бидний яриад байгаа нөгөө хариуцлагагүй уул уурхай байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийн эрсдэл нэмэгдэх ийм нөхцөл байдал бас одоо яг бодтер би болоод байгаа. Энэ чиглэл дээр одоо байгальч ажилч үйлчлэх юм экологийн цагдаатаас экологийн цагдаа одоо байгуулагдаад 2 жил болж байна. Бид нар маш нэлээд хамтарч одоо ажиллаад байгаа. Мэргэжлийн хямд экологийн цагдаа уул уурхай хямд энэ чиглэлээр бас үйл ажиллагаагаа эрчимжүүлэх сайжруулах шаардлага бол байгаа. Батэрд нэг шин тодруулцгаая. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ стратегийн орлог газруудын дийлийн хувь нь Монголын ард түмэнд оногдож явах ийм зарчмын одоо үндсэн өөрчлөлтийг оруулсан шүү дээ. Тэгээ би энд чинь шилээ зөвхөн оюутлахтай холбоотой асуудлыг л хэлж шүү дээ. Энэ нөөцийнхөө 50% нь газрын хэвлийд нь хаяад үлдээхээр ийм ашиглалтын нөхцөл байдал явж шүү дээ. Энэ чинь хуулийн өөрчлөлтөөр байгалийн байлгын ашиглалтын нөхцөл байдалтай холбоотой данар заалт оруулаад байд. Энэ дээр та нар ямар үнэлт өгч байгаа? Урт нүртэй хуулийн хэрэгжилт ямар байгаа? Сайжлах юм бол энэ урт нүртэй хуулийг өөрчлөлттэй холбоотойгоор энэ алт хөтөлбөр хэрэгжүүлээд одоо энэ алтны компаниуд, тэр алтны компаниуд чинь энэ хөгжлийн банкнаас хичнээн 100 тэрбум автсан байна шүү дээ. Тэгээ одоо юу харуулж байгаа вэ гэхээр зэрэг явха байдсан тоног төхөөрөмж, хово машины кабин, арам, барьцаанд нь үзүүлээд ингэ сууж байна шүү дээ. Тэгээ урт нэртэй хуулийн хэрэгжилтийг бол хангуулж ажиллаж байгаа гэдэг зүйлийг хэлэхээр байна. Зөв манайх байгальч ажилчлалын амдрыг катастрофын хилцтэй нь давхцал гаргадаг шүү дээ. Тийм учраас одоо давхцалтай газар дээр үйл ажиллагаа явуулж байгаа жоохон нэг зүйд байхгүй. А оюут толгоон хувьд бол зөвэр ер нь альва төсөл одоо газрын хэвлийн байлгыг ашиглаж байгаа төслүүдийг нөөцө бүрэн ашиглах хэрэгтэй гэдгийг одоо ашигтмал түвшний газар дээр уулын ажлын төлөвлөөр нь шахаад явдаг л да бид нар мөн одоо байгальч нөлөөлөх байдлын үнэлгээнд дотор одоо нөөцө бүрэн ашиглах нөхөн сэргийг эргэж одоо өвдөхгүй байх гэдэг зүйлүүдийн л байгальч нөлөөлөх байдлын үнэлгээний тайлан дотор оруулдаг. Дээр нь бас бидний тайлангаар бас нэг шахадаг зүйл бол уул уурхайн хаалтын нөхөн сэргээлт гэдэг зүйлүүдийг ярьдаг. Үнэлгээний тайлан дотор хаалтын нөхөн сэргээлтийн зардлыг бид нэр жил жилээр нь тусгуулдаг батлалаад өгдөг. За энэ төсөл 7 жилийн хугацаатай хэрэгжнэ гэх юм бол 5 жил дуусахаас 5 жилийн өмнөөс эхлээд за тавгийн мөх хадрах шүү. За байгаль орчныг хамгаалах тухай бол